Тэгэхээр хуурчин засаг даргаын Дундгов аймгийн Говхтаал сум нь аймгийн хэмжээнд музейгүй цөөн сумдын нэг юм. Хэдий тиймч төвх дурсгал ихтэй музейн хэмжээнд хүрэхээр үзмөрүүдтэй юм байна. Энэ утгаараа аймгийн засаг даргаын тамгын газар улсын хурлын гишүүн мөнх цэцэг нар санаачлан нутгийн иргэдийн дэмжлэгтэйгээр сумынхаа хуучин тамгын газрын байрыг засварлан музей байгуулахаар болжээ. Тий, одоо манай Говхтаал суманд одоо Сумар нутгата музейгээ байгуулна. Одоо Сумар нутгийнхаа одоо нэг үүх төвхийг одоо таниулах тийм арга хэмжээнд ийм байх ёстой. Тийм ийг бол бидэд малчтаасаа дэмжиж тусалцах тийм арга хэмжээг бас бодож явдаг, санаж явдаг. Тэр бол зөвхөн асуудал гэж бодож байна. Авирын сайн дэмжлэг тандгаа өртөө. Эмнэлгийн хувьд бол сайн дэмжин, зүүнийн хувьд бол сайн дэмжинээ хэлж байгаа. Бид бол Говхтаал суманд бол би 40-аар жил мал унж байгаа. Сумын алдарт яач, сумын сайн малчин, Амсран Батрын гэдэг хүнтэй. Говхтаал суманд байгуулагдах музейн онцлог нь тамганы музей болох бөгөөд нэг танхимыг бүрэн тогтоох юм байна. Тиймээс музейн эхний үзмөр болгож богдын музейд хадгалагдаж байгаа. 8-р богдын төрийн тамганы дарцыг улсын хурлын гишүүн мөнх цэцэг хүлээлгэн өглөө. Учир нь энэхүү 8-р богдын төрийн тамганы чулууг сүмбэр уулнаас залсан түүхтэй юм байна. За Говхтаал сумын хувьд бол ер нь одоо бас уул уснч тэр одоо ард иргэдэнч тэр ер нь бол өөрөө нутгийнхаа их олон бахархлуудыг одоо бас их дээдлдэг юм ард хүн байдаг юм аа. Тэгэхээр манай Говхтаал сумын маань одоо сүмбэр хайрхан гэж их сайхан хайрхан би. Энд хайрханаас одоо 8-р богд өөрөө одоо төрийн тамганы одоо чулууг залсан. За тэгэд энэ одоо тийм түүх байдаг юм. Тэгэд энэ түүхийг одоо бас одоо энэ түүхийн улбааг одоо бас малчин төмөндөө ялангуяа ард иргэдтэй бас ингэж одоо бас таниулах мэдүүлэх юм ажлыг одоо бас хамгийн түрүүнд одоо хийж байгаагаа би бас онцломоор байна. Ягагт одоо бас энэ 8-р богдын одоо ордноос тамгын дарцыг одоо бас авчирч залж ингэж одоо өөрөнгө залж ирлээ. За манай одоо Говхтаалчууд маань одоо өөрөө сумандаа сумын орон нутгийн сурчлах юм музейтэй болохоор би санаачлах гаргасан юм байгаа. Тэгэхээр энэ санаачлахын хүрээнд бол малчт маань өөрсдөө одоо хандив тусламжаа өргөд. Ингээд энэ одоо сумандаа юм одоо музейтэй болох юм санаачлахыг гаргасан учраас энэ одоо түүхийн энэ музейн хамгийн анхны одоо үзмэрийг авчсан гэж ингэж бас ойлгож байна. Гэр нь одоо бас энэ одоо соёо одоо малчтын уулзалт хийж байгаа. Энэ одоо соёлын төв маань ч гэсэн одоо мөн одоо тухайн үед одоо сумынхаа ард иргэдийнхээ одоо хамгийн тусламжаар одоо бий болж исэн бас ийм түүхтэй. Тэгэхээр бол одоо манай говхтаачуд бол маш асар хөдөлмөрч бас бүтээлч ийм одоо ард түмэн гэж бас ойлгож байна. Говхтаал сум засаг даргын үйл ажиллагааны хөтөлбөрт би тас музейтэй болно гэсэн залтыг оруулсан юм. Тэгэхээр бид нэр өвгдээцхийн энэ өвлөмжлийг хойч үедээ өвлүүлэх энэ өнөөдрийн байгаа цаг үеийн төсөл байдлаа бас архивлж авахд энэ музей асар их чухал үүрэгтэй. Тийм учраас өнөөдөр малчтын зөвлөгөөн дээр би даасан музейтэй болох асуудлыг малчин төмөндөө бас санал болгож тавьдлаа. Тэгээд олон нийтийн оролцоотойгоор музейг байгуулах ажлыг малчид маань маш сайхан дэмжиж хүлээж авлаа. Мөн энийг бас мөнх цэцэг гишүүн маань бас сайхан дэмжиж байгаа. Тэгээд өнөөдөр мөнх цэцэг гишүүн маань богдын тамганы дардсыг аль биесээр ингээд даруулад, жаазлаад, хүндэтгэлтэйгээр аваад ирлээ. Дээр уулзаад санал тавьж ярьсан. Тэгээд тэрнтэй холбоотойгоор богдын тамганы дардсыг аваад ирлээ. Тэр энэ ямар учиртай юм бэ гэхээр 8-р богд Жавзандан бутхтын тамганы чулууг Дундгов аймгийн Говхтаал сумаас сүмбэр уулнаас авсан гэдэг одоо манай ахмадууд үйлдэмжин ярьж ирсэн. Тэгэхээр цэнд зайсан гэж хүн тэр чулууг олж тамга хийлгэж богдод өгчөөсөн гэдэг. Тэгэхээр энэтэй холбоотойгоор манай мөнх цэцэг гишүүний бас гаргасан сандлаар Говхтаалд музей нэг онцлогтой байх хэвээр тэрний юу гэхээр та бүхэн тамганы музей байгууллаа гэдэг асуудлыг бид хүн тавьсан. Тэр дагуугаа сая энэ сайхан тамганы дарцыг аваад ирж байгаа. Энэ дээр бас манай Нямлавг ах маань санал дэвшүүлээд Боржгон дээдсийн тамганы музей гэдэг ийм музейтэй болооч гэсэн саналыг тавьсан. Тэгээд энэ сайхан хүмүүсийн саналын мөрөөр энэ нутгийн малчин төмний дэмжлэгтэйгээр хамтын хүчээр Говхтаал сум нэг бид тас музейтэй болно.
Альбаа улс оронд хөгжил гэдгийг байшин барилгаар харах биш өв соёл оюун санаагаар илэрхийлэх учиртай гэдгийг нутгийн удирдлага онцлсан юм. Тэр ч утгаараа түүг соёлоо авч үлдэх нэг алхам нь Говьхтаал сумыг музейтэй болгох цаашлаад аялал жуулчлалыг хөгжүүлэх бодлогод нь тодорхой хувь нэмрийг оруулна гэж үзэж байгаа юм. Алстаа Говьхтаал сумыг зүүн бүсийн төв болгож томоохон бүтээн байгуулалт хийж зам тавих дэд бүтцийг хөгжүүлэх зэрэгт анхаарч ажиллахаар болжээ.